Орон дөрвөөзөгчтэй Монголын мэдээллийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээ та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу. Стамбул Улаанбаатар чиглэлийн тусгай өргөн онгоцоор ирсэн нэг иргэнээс COVID-19 вирусын халдвар илэрсэн байна. Энэ онгоцоор ирсэн нийт 221 хүнд шинжилгээ хийж дууслаа. Улсын онцгой хэмнэс шийдвэр гаргаж Солонгос, Япон орноос нийтдээ 750 орчим иргэн авчир харуулсан тусгай өргөн онгоц 4-р сарын 2-оос 4-нд Сөүл, Токиогийн чиглэлд нисэнэ. Улсын онцгой хэмсээс иргэдийг тусгаарлах хоногийг 21 хоног болгон сунгалаа. Монгол орон даяар ариутгал халдваргүйжүүлэх ажил үргэлжилж байна. Ариутгалыг зааврын дагуу хийвэл вирус нянгаас 90% хамгаална. COVID-19-ийн тархалт хурдцтай нэмэгдэж байгаатай холбоотой их хорийн орнууд өнөөдөр цахимаар яаралтай хуралдаан хийж байна. За эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн өнөөдөр цагийн үрдээс авч үзээрэй. За COVID-19-ийн халдвараас сэргийлэх хамгийн энгийн болоод найдвартай арга бол амны хаалтаа тогтмол зүүж хэвших явдал гэдгийг эрүүл мэндийн байгууллагуудаас зөвлөж байгаа. За би ч мөн мэдээллийн хөтөлбөрөөр хүргэснийхээ дараа энэ студиэс гарахдаа амны хаалтаа зүүх болно. Эхний мэдээг та бүхэнд танилцуулъя. За шуурхай мэдээ ирж байна. Оросын улбаны улсын Улаауд хотод шинэ коронавирусын халдвар илэрч нөхцөл байдал хүндэрсэн мэдээ ирж байгаа. Цагаан нуур бамтоор иргэдийг энэ сарын 23-ны 20 цаг хүртэл нэвтрүүлээд хязгаарласан. Харин Алтан булаг бамтоор Бямб гаригийн өглөө 6 цаг хүртэл иргэдийг нэвтрүүлээд хаах шийдвэр хэрэгжиж байна. Өнөөдрөөс Алтан булаг бамтыг хаах шийдвэр гаргалаа гэсэн мэдээллүүд зарим хэвлэлээр гарч эхэлсэн боловч их сурвалж энэ мэдээллийг батлахгүй байна. Бидний авсан мэдээллээр хилийн цаана 200 орчим оюутан хилээр гарахаар ирээд байгаа. За энэ иргэдээ аваад заасан хугацаанд хилээ хаана гэсэн мэдээ байна. Харин Алтан булаг суманд хөл хорой тогтоогоод байгаа юм байна. Стамбул Улаанбаатар чиглэлийн тусгай өргөн онгоцоор ирсэн нэг иргэнээс COVID-19 вирусын халдвар илэрлээ. Ингэснээр манай улсад шинэ төрлийн коронавирусын халдвар зөөвөрлөгдөж ирсэн тохиолдлын тоо 11 болж байна. Стамбул Улаанбаатар чиглэлийн тусгай өргөн онгоцоор ирсэн нийт 221 хүнд шинжилгээ хийж дууссан. Манай улс өвчлөлийн 5% эрсдлийн үнэлгээ хийлгэсэн байна. Энэ дүнгээр манай улсад халдвар тархах эрсдэл маш өндөр гэж гарчээ. Стамбул Улаанбаатарын онгоцоор ирсэн нийт хүмүүс буюу 221 хүний шинжилгээ хийж үндсэндээ дууслаа. Үүний дотроос нэг коронавирус илэрлээ. За мөн тандалтын зорилгоор одоо цуглуулсан 25 сарцанд коронавирус илрээгүй байна. Хяналтанд байж байгаа хугацаанд нь шинжилнэ. Мөн одоо хяналтаас гарах 14 хоноод гарах үед нь бас шинжилнэ. Одоо давтан шинжилгээ хийн гэх маягаар хяналтыг явуулж байгаа. За нэг хүний хувьд бол зүгээр хамгаалах хэрэгсэлтэйгээ нийлээд 800-аад мянган төгрөг зарцуулагдаж байна. Улсын онцгой хэмсийн шуурхай штаб өнөөдрийнхөө мэдээллээр Солонгос, Японоос иргэдээ авчрах болсон талаар болон энэ үеэр иргэд юу анхаарах чиглэлээр дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн. Тусгай өргөн онгоцоор ирэх сарын 2-оос 4-ний өдрүүдэд бүгд найрамдах Солонгос улс болон Япон улсаас иргэдээ авчрах харууллаа. Улаанбаатар, Сөүл, Улаанбаатар чиглэлийн 2 нислэг, Улаанбаатар, Токио, Улаанбаатар чиглэлийн 1 нислэгээр нийтдээ 750 орчим иргэн ирэх юм байна. Гадны улсаас 4800 орчим иргэн эх орондоо ирэх хүсэлтэй байгаагийн талаас илүү хувь нь бүгд найрамдах Солонгос улсаас хүсэлт ирүүлсэн байна. Тиймээс улсын онцгой комиссийн шийдвэрээр 3 удаагийн нислэг хийж иргэдэд татаж авна. 4-р сарын 2-ны өдөр өглөөний 8 цагаас Улаанбаатар, Сөүл, Улаанбаатар чиглэлд, 4-р сарын 3-ны өдрийн шөнийн тэгнэх цагт Улаанбаатар, Токио, Улаанбаатар чиглэлд тусгай нислэг хийх юм. 4-р сарын 4-ний өдөр өглөөний 8 цаг 30 минутаас Улаанбаатар, Сөүл, Улаанбаатар чиглэлд онгоц хөөрөх юм а. Сөүлээс ирсэн эхний онгоцонд бүртгүүлэхээр нийтдээ 800 орчим хүн бичгээр хандсан. Тэгэхээр хоёр дахь онгоцны 250 хүнийг яг энэ жагсаалтаас буюу өмнө нь бүртгүүлсэн хүмүүсийг энэ хоёр дахь онгоцонд, гурав дахь онгоцонд суулгана гэсэн ийм чиглэл барьж ажиллах юм шүү гэдгийг хэлмээр байна. Тусгай өргөн нислэгээр ирэх иргэдийг 21 хоног тусгаарлалтанд байлгахаар болсон. Учир нь өмнөх нислэгээр ирсэн иргэдээс эх орондоо ирснээс хойш 8 хоногийн дараа вирусын шинж тэмдэг илэрсэн учраас ийхүү тусгаарлах хугацааг нэмэх шаардлагатай гэж үзэж байна. Тэгэхээр энэ эрсдэл байгаа гэж үзээд байна шүү дээ. Сунгахаас өөр аргагүй. За 14 хоног дууслаа. Дараа нь гэртээ хязгаарлалтанд орно. Гэртээ. Энэ бол орно. Цэвэр иргэнээс шалтгаална. Тусгай өргөн онгоцонд мэрэгжлийн хяналтын байцаагч эмч ажиллана. Тэд иргэдийн биеийн халууныг үзэж асуунж бүглэх ажлыг гүйцэтгэнэ. Өмнөх нислэгүүдэд иргэд халуун бууруулах юм уусан тохиолдолд цөөнгүй гарсан учраас энэ удаа ийм байдал гарахгүй байхыг анхаарууллаа. 20 асуулттай
За 20 асуултын хамгийн чухал юм нь энэ 15-д нь бол 14 төрлийн шинж тэмдгийг энэ одоо ирж байгаа зорчигч маань заавал бичих ёстой. За дараагийн асуудал нь бол энэ зорчигч нар маань энийг мэдүүлж явахдаа суудлынхаа дугаарыг энэ дээр буруу бичсэн. За хэрэг зэ одоо сая Туркийн тэр нислэгийн хүн илэрсэн хүн ингээд тогтоогдлоо. Дугаар буруу бичсэн. Энэ бол туйлын хариуцлага. Хажууд явж байгаа хүнд ээж гайдаараа болж байна. Энэ ажлыг хийж байгаа мэрэгжлийн байгууллагууд, эмчнэр, мэрэгжлийн хяналт, бусад одоо цагдаа тагнуулын байгууллагын улсуудаа ч дараал болж байгаа. За сүүлийн 14-өөс 20 хоногт явсан улс хотуудынхаа юм дэлгэрэнгүй бич. Энд хэрвээ багтахгүй бол энэ ард нь бич. Коронавирусын халдвар гарснаас хойш манай улс нийтдээ 5 удаагийн нислэгээр 1000 гаруй иргэн эх орондоо ирээд байна. Тэднийг тусгаарлах байрыг нөөц боломжоор ашиглан гаргаж байна. Мөн Орос улбаны улсаас хилээр орж ирэх иргэдэд зориулж тусгаарлах байрыг орон нутагт бэлтгэсэн. Өнөөдрийн байдлаар тусгаарлах байрны нөөц дуусч дүүрсэн байгааг хэлж байна. Ерөнхийдөө Дархан болон Эрдэнэт Сэлэнг аймагт хүлээн авах байрны маань багтаамж нөхцөл боломж нь бол чадамж нь бол их хүндрэлтэй байгаа. Ерөнхийдөө байр маань дуусч байгаа. Гэсэн хэдиж амаргүй ч гэсэн бид нар зохицуулах гээд ажиллаж байгаа гэдгээ бас давхар хэлье. Тусгай өргөн онгоцонд зорчих иргэдэд хоол өгөхгүй, ирж байгаа иргэд тухайн улсдаа заавал шинжилгээнд хамрагдсан байх шаардлагыг тавьж байна. Мөн тусгаарлах байрны төлбөрийг төлсний дараа онгоцонд суулгах шаардлага хിവэрэ байна. Улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу бүгд найрамд хятад улсаас эх орондоо ирэх хүсэлт гаргасан 34 иргэнийг өчигдөр замын үд суманд хүлээн авч хэлээр нэвтрүүллээ. Монгол улс хилээ хааснаас хойш замын үд умтор 6 удаа нийтдээ 1800 орчим монгол иргэнийг хэлээр нэвтрүүлсэн байна. Замын үд бомбдох хэлийн мэрэгжлийн хяналтын алба зорчигчдыг тээвэрлэж ирсэн тээврийн хэрэгсэл гар тээшинд ариутгал хийж, зорчигчдын биеийн халууныг гар камеруулан дижитал халуун эмчигчээр хэмжиж асуумж бөглөн нэвтрүүлсэн юм. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт ажиллаж байгаа албан агчид ямар нэгэн с ิจ гтэй тохиолдол ирвэл тухайн хүнийг тусгаарлах хөрөг мөн хэлийн бомбтод урьдчилан бэлджээ. Хэлээр орж ирж байгаа иргэдэг бол ороод ирэнгүүт нь автобуснаас бол 3-3-аар нь буулгаад авч яваа ачаа гар тийш нь халдваргүйжүүлээд за яг энэ шалган нэвтрүүлэх танхимдаа оруулж ирнэ. Зорчигчийн танхимд. Зорчигчийн танхимд орж ирсний дараа эрүүл мэндийн асуумж хуудасаар бөглүүлж авна. Тэр асуумж хуудсан дээр бол ойрын 14-өөс 21 хоног зарцсан улс орныхоо нэрийг бичих хаагур явснаа тодорхой бичих шаардлагатай. Ямар нэгэн зовир илэрж байгаа бол бас зовироо тэн дээр тэмдэглэх тийм эрүүл мэндийн мэрэгжлийн хэлтийн ерөнхий газрын даргын баталсан тушаалын дагуу асуумжийг авж байгаа. За зорчигчийнхаа халууныг бол 3 удаа үзэж байгаа. Хил хамгаалах байгууллагын хувьд бол бүгд найрамд хятад ард улсын 90 бомбтынхаа хилийн төлөөлөгч нартай бас утсан холбоо болон одоо хилийн төлөөлөгчийн туслахын уулзалтыг зохион байгуулж хил дээр зохион байгуулж одоо Монгол улсынхаа иргэдийг татаа авах ажиллагааг ямархуу арга хэлбэрээр түргэн шуурхай нэвтрүүлэх үү тий бас энэ тал дээр ярилцаж тохиролцоод одоо бас ингээд зохион байгуулалтаар татаа авах ажиллагаа хийж байгаа. Өндөр халуунтай ямар нэгэн өөр өвчний шинж тэмдэг илрээгүй тул замын үд буудалд 34 иргэнийг 14 хоногийн хугацаанд тусгаарласан юм байна. Замын үд буудал нь нийгмийн хариуцлагын хүрээнд нэг хүнийг 10,000 төгрөг, өдрийн 3 хоол 15,000 төгрөг, нийтдээ 25,000 төгрөгөөр хоногийн үйлчлэгийг тооцож хөнгөлөлт үзүүлж байгаа юм. Харин иргэд өөрсдөө зардлаа хариуцж байна. Мэдээллийн дараа 14 цагаас улсын онцгой комисс үргэлжлүүлэн хуралдсан. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тусгаарлалтын хоногийг 5-аас 19 хоног байлгах зөвлөмж өгч байгаа. Гэхдээ Стамбул Улаанбаатар чиглэлийн захиалгат нислэгээр ирсэн иргэнээс 8 хоногийн дараа шинэ коронавирус илэрсэнтэй холбогдуулан с ิจ гтэй иргэдийг тусгаарлах тусгаарлалтын 14 хоногийг сунгаж 21 хоног болгож байна. Сөүл Токиогоос захиалгат нислэгээр ирэх иргэдийг нэг бүрээр нь тусгаарлах саналыг эрүүл мэндийн сайд гаргасан. Энэ саналыг улсын онцгой комиссийн гишүүд дэмжиж тусгаарлах байрны нөөцийн талаарх дэлгэрэнгүй наривчлсан судалгаа гаргаж танилцуулахыг улсын онцгой комиссийн шуурхай штабд даалгасан байна. Гэнтийн шийдвэр гарч байгаа учраас одоо тусгаарлалтад байгаа 1000 гаруй иргэнд санхүүгийн дарамт ачаал үүсэхгүй үднээс нэмэлт 7 хоногийн тусгаарлалтын байр хоолны 350-аас 500 хүртэл сая төгрөгийн зардлыг засгийн газрын нөөц сангаас гаргахаар тогтжээ. Бусад орнуудын адил Өмнөд Солонгос улс гадаадаас ирж байгаа бүх иргэдийг 14 хоногийн хугацаанд хөл хорионд байхыг шаардаж байгаа. Тухайн иргэн шаардлагын дагуу өөрийгөө тусгаарлаж байгаа эсхийг утасны тусгай аппликейшны тусламжтайгаар хянах юм. Энэ аппликейшнийг утсандаа суулгаагүй иргэд Өмнөд Солонгос руу нэвтрэхгүй гэдгийг анхааруулжээ. Өмнөд Солонгос улсад 97 настай эмэгтэй шинэ коронавирусын халдвар авчээ. Гэхдээ COVID-19-оор өвчлсөн хамгийн өндөр настай эмэгтэйн биеийн байдал сайжирч байгаа эерэг мэдээг Yonhap мэдээллийн агентлаг дамжууллаа.
Үүнээс өмнө 100 настай эрэгтэй коронавирусээр өвчилж эдгэсэн тохиолдол Хятад улсад 3 дугаар сарын эхээр бүртгэгдэж байсан юм. Японы засгийн газар шинэ коронавирусын дэгдэлтэй холбоотой яаралтай арга хэмжээ авах зорилго бүхий тусгай хэмс байгуулахаар ажиллаж байна. Энэ үйл явц нь үндэсний хэмжээнд онц байдал зарлахад ойрхон байгааг илтгэж байна гэж олон улсын зарим хэвлэл мэдээлсэн. Гэхдээ Японы эдийн засгийн сайд засгийн газар одоогоор онц байдал зарлах талаар төлөвлөөгүй байгаа гэдгийг хэлжээ. Шинэ коронавирусын дэгдэлтэй холбоотойгоор Оросын холбооны улсад бизнесийн үйл ажиллагааг ирэх нэм гарагаас эхлэн 4-р сарын 5-ны хүртэл төр хугацаанд зогсоохоор болоод байна. Харин засгийн газрын агентлаг, эмнэлэг, эмийн сан, банк, жижиглэнгийн дэлгүүрүүд болон нийтийн тээврийн үйлчилгээ хэвэн явна гэдгийг Оросын ерөнхийлөгч хэлжээ. Орос улсад нэг өдрийн дотор 100 гаруй хүн халдвар авсан анхны тохиолдол бүртгэгдээд байгаа. Голдуу Итали болон Европын орноос ирж байгаа иргэдээс халдвар илэрч байна. Америкийн нэгдсэн улсад нэг өдрийн дотор 10,000 гаруй хүнээс COVID-19 илэрчээ. Америкийн бүх мужид халдвар бүртгэгдэж нийт халдвар болсон хүний тоо 70,000-д өгч байгаа бол 1,000 гаруй хүн нас баржээ. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд нийтдээ 3,500 иргэн тусгаарлалтад байна. Тусгаарлах байранд байгаа иргэдтэй бид өнөөдөр холбогдлоо. Эхлээд инх сарын суйлд байгаа 2 иргэнтэй манай сурвалжлагчийн ярилцлагыг хүргэж байна. За оройн төргий. За оройн төргий. За хаанаас ирсэн бэ? Сөүлдөөс ирсэн. Солонгосоос Улаанбаатар. За та хэд яг Монгол руу ирэх хугацаанд Монгол руу ирэх хүсэлтэй хичнээн одоо Монгол иргэж байсан бай. За яг хичнээн нь бол сайн мэдгүй. Гэхдээ бол тэр консулын газар очиод очилж явахд бол бид бүхэн ч баг өглөө эрт 9 цагаас очиод очлоход битүү хүн байжсэн. Тэгэл бид бүхэн дараалалаа явсан байгаад өдөөс хойш баг 4 цагийн үед бол очроо бол орсон. Тэгэхэд бол өстой бидний гараад явж байхад хүртэл маш их хүн байсан шүү дээ. Гаднаа бүр очирлоод доороо бас битүүлтэй заалтай байсан. Тэр зааланд бас битүү хүмүүс орж ирсэн. Тусгаарлах байрны нөхцөл байдал ер нь ямар байна? Гадуураас тусгаарлах байрны нөхцөл байдал муу байна, таар байна, хоол унд нь муу гэсэн ийм мэдээлэл яваад байгаа. Бодит мэдээллийг та хоёр манаас үзэгчд хүргэж. За байгаа нөхцөл байдал маань болохоор өөрөө гэхэд их тав давхтай. Ямар ч байсан дотроо ус цасанд орох боломжтой, халуун устай санаж бодож ирснээс одоо тэр сошиал дээр баатан сураг мэдээлэлсэн. Гэхдээ яг ирээд ингээд нөхцөл байдалтай ингээд тулгарсан чинь их ямар ч байсан аюу сайхан газар өгтөж хүлээж авсан. Хоол ундны хувьд ч гэсэн өдрийн 3 агуултай тэгээ завсар дундуур нь бас халуун аарц одоо халуун цай гэдэг гих мэтчлэн нөхцөл байдал маш дайжгүй их сайхан байна. Тэгээ бид хоёр ч охинтой явж байгаа. Тэгээд охинд маань болохоор нэмэлтээр хоол өгдөг. Тэгвэл Цагийн төв эмнэлэгт 56 иргэн тусгаарлалтад байна. Тэдний төлөөлөлтөйн манай сурвалжлагч холбогдож ярилцсан. Би болохоор Японы улсаас ирсэн 16-нд. За хаана тусгаарлаж байгаа вэ? Тусгаарлаж байгаа байрныхын нөхцөл байдал нь ямар вэ? Цагийн нэгдсэн эмнэлэгт тусгаарлаж байгаа. Байрны нөхцөл байдал ихэд давгээд эхний 2 өдөр болохоор бүгд жоохон айдастай, стресстэйсэн. Тэгээ ус мос цэвэр ус энэ байхгүй мэн гэж жоохон баг зэргийн гомдлч гэжтэй өгсөл тавьсан. Тэгээд дараагаас нь өдрөөс нь за тэгвэл усаа гаднаас зөвхөн усал оруулж игээд тэгээ эргэлтээр хосоо авч байгаа. Цагийн төв эмнэлэгт настай, за жирэмсэн, бага насны хүмүүс төлхөө одоо тусгаарлагдсан юм мэдээлэл байгаа. Тийм. 56 он байгаа. Тэгээ яг жирэмсэн эмэгтэй хүүхдүүд настай хүмүүс нэг Японд имжлэгээ хийлгэжсэн буюу нэг хагалгаанд орсон хүмүүс тийм хүмүүс аа. Гадуур ер нь тусгаарлах байртай холбоотой одоо бас хоол муу байна, нөхцөл байдал хүндөө гэсэн ийм мэдээлэл байгаад байгаа юм. Гэхдээ ер нь та нэг тодорхой бодиттой мэдээллийг бас үзэгчд маань бас өгвөл. Хоол бол энэ Цагийн нэгдсэн эмнэлгийн хоол бол хангалттай. Өглөө, өдөр, орой гэж 3 хоолтой. Өдрийн 2 хоолтой, 1-р хоол, 2-р хоол гэж. Тэгээ ажилчид нь болохоор аюу гоё илдэг. Яарад ямар нэгэн стресстэй ч юм уу эсвэл ингээл аюу их асуулт хүмүүс асуу штэ. Тэгээ мэдхгүй байгаа зүйлээ асуухлаа бүгдэнд нь ингээ гоё ингээд. Тэс дараатай ерөөсөө нөгөө цааргалгүйгээр хариулаад ингээд авчдаг. Тэгээд ер нь байрлаж байгаа хүмүүс ч гэсэн ажилчид ч гэсэн энд ер нь тайван байгаа. За дөнгөсийн үзэгч та бүхэндээ бид бас тусгаарлах байранд байгаа иргэдтэй холбогдсон бас зарим бодит мэдээллийг хүргэлээ. За үргэлжлүүлэн эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын дарга буян жаргалтай бид ярилцах чинь танд энэ орой мэндийг хүргэе.
За баярлалаа нийт үзэгчтэй энэ өрөө минь төргийа. Тэгэхээр тусгаарлах байранд байгаа хүмүүсийн биеийн байдал бас ямар байна? За өнөөдрийн нэмэгдсэн нэг хүмүүс аль байрнаас илэрсэн? За өмнө бас ямар шимж тэмдэг ер нь илэрж ирсэн бол? За тусгаарлах байр нь ер нь бол бид нар 1 сарын 9-ноос хойш улсын хэмжээнд бол 3500 хүнийг бол тусгаарлан ажиглаж ингэж хяналтанд авсан байгаа. За өнөөдрийн байдлаар 2126 иргэн тусгаарлах байранд бол байна. За шөнө бол Дархан уул аймаг дээр 23 тохиолдол ирсэн байгаа. За энд бол 23 тохиолдлоос нэг тохиолдол нь халуурсан, хоолоо өвдсөн гэсэн зовёртойгоор нэгдсэн эмнэлэг дотор тусгаарлагдсан. Нөгөө хүн бас одоо хатаг гарсан гэсэн ийм шалтгаантай биеийн байдал жоохон бие арз агаад байна гэсэн учраас бид нар нэгдсэн эмнэлэг дээр тусгаарласан байгаа. Ер нь бол бид нар тусгаарлах энэ ажиглалтанд авч байгаа хүмүүсээ яг энэ нөгөө голомттой газруудаас ирсэн Итали, Иран, Япон, Солонгосын дээгүү өнтрөөс ирсэн хүмүүсээ халдвар төвчин судлалын үндэсний төв дээр тусгаарлаж байгаа. Мөн бас с ิจ гтэй тохиолдлуудыг бол тэнд тусгаарлаж байгаа. За ямар нэгэн эмнэлгийн тусламж үйлчилгээ шаардлагатай жирэмсэн гэсэн буюу одоо хавдартай, чихрийн шижинтэй гэсэн хүмүүсийг хөвчлэн бид нар цэргийн төв эмнэлэг рүү тусгаарлаж байгаа. За гэхдээ бусад ажиглах байранд бол бас ийм тохиолдлууд бол очсон ийм зүйл бол байдаг хүмүүс. Тас ярьлаа. Цэргийн төв эмнэлэг дээр бол ер нь хөвчлэн жирэмсэн эмэгтэйчүүд байгаа. За жирэмсэн эмэгтэйчүүдийн хувьд нөгөө хяналтанд орох хугацаа ороодох нэгс ийм санаа зовлис байгаад шиг байна. Тий, ер нь бол бид нар бас ямар нэгэн шалтгаантай ийм төрөлцсөн мэрэгжлийн эмч шаардлагатай тохиолдлууд бол байгаа л да. Жирэмсэн эмэгтэйчүүд хавдартай ч гэдэг юм уу. Тэгвэл яг тухайн лавлгаа төвөдтэйгээ холбож өгөөд лавлгаа төв эмч нар нь очиод ингээд үзүүлээ явж байгаа. Амар энэ одоо амар юунуудад зочид дуудлуудад, амралтын газруудад, соёллууд дээр бүгдэн дээр нь дуудлага өгөхөр нь явж чад ингээ үзүүлж байгаа. Жишээ нь сая дөнгөд намайг наашаа гарахад жаргалантын амны дээр одоо нэг жирэмсэн хүн жирэмсний хордлого өгöd байна. Энэ дээр үзүүлье гэдэг их хүүхдийн эрүүл мэндийн төвөөс эмч томилоо явуулж байгаа. За зүгээр ер нь хавдартай хүн байгаа, чихрийн шижинтэй хүн байгаа, игмэн хугарсан хүн гэд ирж байгаа, нурууны гэмтэлтэй ч гэдэг юм уу хагалгаанд орсон, эргэтэн шилжүүлсэн, диализд орох тэр шаардлагатай хүмүүс үл ирдэг. За бид нар яг энэ тухайн тусламж үйлчилгээг нь хариуцсан лавлгаа төвөд нь очиод тусламж үйлчилгээгээ үзүүлээ явж байгаа. Тэгэхээр нэмэлт нэвтрээр хүмүүсийг нэг бүрчлэн одоо тусгаарлах энэ асуудал эрүүл мэндийн сайдын санал одоо өндөр улсын онцгой комиссар бол яригдсан байгаа. Тэгэхээр энэ санал ер нь өнөөдөр илэрсэн энэ тохиолдолтой ер нь холбоотой юу вэ? За ер нь бол бид нар энэ Дэлхийн эрүүл мэндийн байгууллага одоо энэ с ิจ гтэй тохиолдолтой бас тодорхойлолтонд өөрчлөлт оруулсан байгаа. Нэгдүгürt бол яг энэ шинж тэмдэг илэрхээс өмнөх 2 хоног, энээс хойш 14 хоног гэх. Тэгэхээр 16 хоног болчихж байгаа шүү дээ, тий. За ийм байгаа. За мөн бас Америкийн CDC болон маш олон байгууллагуудын судалгаагаар нууц үеийн одоо хугацааг бол өөрчилсөн байгаа. Анх бол бид нар энэ 4-8 хоногийн нууц үетэй байна гэж үзчихсэн шүү дээ. Тэгээд сүүлдээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 14 хоногийн нууц үетэй байна гэсэн. Одоо бол ер нь энэ бол 19 хүртэлх хоногийн нууц үе байна гэж үзэж байгаа. За энэс гадна ер нь бол шинж тэмдэггүй хүмүүс, ямар ч шинж тэмдэг илэрхгүй байгаа хүмүүст шинжилгээгээр коронавирусын энэ халдвар авсан гэж тогтоогдоод байгаа. Энэ бол ялангуяа Хятадаас, Япон улсад бас энэ тохиолдлуудаар бүртгэгдээд байгаа учраас бид нар ер нь энэ эрсдлийг багасгах, хохирлыг бууруулах энэ үүднээс нууц үеийн хугацааг 21 хоног биш ажиглалтанд байх хугацааг 21 хоног байх нь зүйтэй юм а гэж үзэж улсын онцгой комисс санал оруулж шийдвэрлсэн гэсэн. Яг өнөөдрийн байдлаар одоо халдвар авсан хүмүүсийн биеийн байдал ямар байгаа вэ? За ер нь Франц улсын иргэн бас идэгсэн гэсэн ийм мэдээлүүд бас гараад байгаа. Энэ дээр татгалзахад тайлбар өгөөч. За ер нь бол нийтдээ 11 тохиолдол байгаа. За энэ 11 тохиолдлуудын биеийн байдал ер нь бол тогтвортой байгаа. Тэгээ бид нар бол яг Франц иргэний биеийн байдал бол анх иржсэн маш хүндөвтөр гэж иржсэн. За энэ байдлаасаа бол бас гайгүй болж байгаа юм зүйл байгаа. Өнөөдрийн байдлаар тасарсан эм тариа, онцлогын ямар нэгэн зүйл байхгүй бүх эмчилгээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас баталсан стандартыг бид нар Монголынхаа хөрсөн дээр буулгаад хийсэн яг энэ заавраараа эмчилгээнүүдэд хийгдээ явж байгаа. Тэгэхээр биеийн байдлын үед ямар вэ? Ер нь бол гайгүй тий доктортой байгаа бүгд тий дунд зэрэг байгаа. За үзэгч та бүхэндээ бид өнөөдөр цагийн асуудлаар эрүүл мэндийн яамны одоо эмнэлгийн тусламжийн газрын дарга за буян жаргалтай ярилцаж яг энэ одоо COVID-19-тэй холбоотой тусгаарлах байр болон за бусад зарим асуудлаар тодорхой мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэлээ.
За цагийн хүрдийн зочинтой сэтгүүлч анх хоёр ярилцлаа. За бид ариутгал халдваргүйтгэлтэй холбоотой цуврал мэдээ сурвалжлагыг та бүхэнд бэлтгэн хүргэж байгаа. Монгол орон даяар ариутгал халдваргүйжүүлэх ажил үргэлжилж байна. Улсын хэмжээнд 85 аж ахуйн нэгж урьдчилан сэргийлэх ариутгал халдваргүйжүүлэх ажлыг хариуцаж байгаа. Албан байгууллага бүр улиралд нэг удаа ариутгал хийснээр халдвар төвчний гаралт мэдэгдэхүйц буурдаг юм байна. Үзэгч та аж ахуйн нэгжүүд ариутгал халдваргүйжүүлэх ажлаа хэрхэн хийл гэж байгааг харж байна. Нийслэлийн хэмжээнд 40 орчим аж ахуйн нэгж ариутгал халдваргүйжүүлэх ажлыг хариуцаж байна. Тэд автобусны буудал, нүхэн гарц, худаг, хоёрдогч түүхэн эдийн засаг, орон сууцны хогийн пүнкер зэрэг эрсдэлтэй газруудыг үн төлбөргүйгээр ариутгаж халдваргүйжүүлж байна. Мөн гэр хорооллын айлуудын жоорлон, нийтийн эзэмшлийн талбайг ч хамруулсан. Ариутгалыг хариуцаж байгаа компани аж ахуйн нэгжүүдийн 1 м квадратыг 600 төгрөгөөр ариутгадаг байсан бол нийгмийн хариуцлагынхаа хүрээнд одоо 200 төгрөгөөр гүйцэтгэж байна. Урьдчилан сэргийлэхэ чиглэсэн ариутгал халдваргүйжүүлэх ажил ямар үр дүнтэйг ингэж ярьлаа. Шивээ сандлыг угааж авчсны дараа энэ гадаргууд дээр 72 цаг биофильм буюу вирус нэм бактери хүрэх юм бол усч идэх гэсэн. Яг энэ холоороо идэвхтэй байруулж явж гэнэ үгүй гэдэг нь мэрэгжлийн хяналт бас шалгадаг. Манайхаас өөрсдийн дотоод хяналтаа шалгаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвснөр бол урьдчилан сэргийлэх халдваргүйtгэлийг уйлар тутам хийж явах юм бол аливаа халдвар төвчин ганцхан COVID-19 биш. Амьсгалын зам бол бусад халдвар төвчний ер нь бол 90% буурдаг гэдгийг одоо судалгаагаар тогтоосон байна. Нийслэлийн хэмжээнд 2 дугаар сарын 8-наас хойш ариутгал халдваргүйтгэлд 16500 орчим аж ахуйн нэгжийг хамруулжээ. Энэ ажил 90 орчим хувьтай байна. Зарим газрын үйл ажиллагаа төр зогссон учраас халдваргүйtгэлийг хийж дуусаагүй. Хаал гонгоолоход порч агаар хоёрын хоорондох агаар солилцоонд ордог. Булангууд байгаа бус байгаа газрууд бол ерөөс агаарын солилцоонд ордоггүй байхгүй юу. Тийм учраас бид нар агаарын ариутгалыг гэртээ ч гэсэн хийж болно шүү дээ. Хамгийн наад захын одоо яг соодын усмалаар хийж болж байна. Өөрийнхөө байгаа нөхцөл байдалд харуулад агаарыг цэвэршүүлэх, агаарыг чийгшүүлэх, агаарыг одоо цэвэрхэн байлгах бүх аргуудыг л одоо хүмүүсийг хэрэглээсэй л гэж зөвлөх байна. Ариутгал халдваргүйтгэлийг дэлхийд дахинд хэрэгэлдэг вирус нинг устгадаг бодисуудаар хийж байгаа юм байна. 4-р сарын 30 хүртэл ариутгал халдваргүйтгэл үргэлжилэх юм байна. Энэ ажлыг хариуцаж байгаа аж ахуйн нэгжүүдэд хамгаалалтын хувцас дэмжлэг хэрэгтэй байгааг учруулсан юм а. Арьс ширний үйлдвэрүүдийн цэвэрлэх байгууламж экосистемд сөргөөр нөлөөлж байна. Улсын хэмжээнд ийм 117 цэвэрлэх байгууламж байгаа. Эдний дийлэнх нь бохир усыг механик болон биологийн цэвэрлэгээ хийлгүүгээр байгальд шууд гаргаж байгаа нь хөрс ус ургамлыг дорой төлж байгааг судлаачид тогтоосон. Үүнд экологийн цагдаа хяналт тавьж ажиллах юм байна. Нийслэлд арьс ширээ ноос ноолоор боловсруулах 44 үйлдвэр үйл ажиллагаа явуулж байгаамаа. Үүнээс 2 үйлдвэр хаягдл усаа цэвэршүүлж эргүүлэн ашигладаг. Тиймээс экологийн цагдаа арьс ширний үйлдвэр эрхлэгчтэй хамтран ажиллаж эхэллээ. Швейцарын хөгжлийн агентлаг, Юнидэгийн аж үйлдвэрийн хөгжлийн байгууллага гээд Азийн хөгжлийн банк гэсэн энэ одоо байгууллагуудын төслүүдтэй хамтраад байгаль экологт нөлөөлж байгаа сөрөг нөлөөллийг багасгах дээр бол маш их олон ажлуудыг хийгээд явж байгаа. Энэний маань үр дүн ч гэсэн их сайн гарч байгаа. За цаашдаа бол бас эмээлтийн үйлдвэр технологийн паркийг ашиглалтанд ороод ирэхээр илүү их одоо бүр эргүүлээд усаа ашигладаг энэ технологиг нэвтрүүлэхээр бас бид нар зорж байгаа. Экологийн цагдаа ус бохирдуулагчид хууль бус ашигт малтмал олборлогчтой хатуу тэмцэхээр болсон байна. Сүүлийн 5 жилийн байдлаар улсын хэмжээнд хүрээлэн байгаа орчны эсрэг гэмтрэг 1500 гаруй бүртгэгдсэн. Энэ төрлийн гэмтрэг өсөх хандлагатай байгааг экологийн цагдаагаас мэдээллээ. Уул уурхайн чиглэлээр одоо хэрэг зөрчил гаргасан 27 байгууллага аж ахуйн нэгжид хэрэг бүртгэгдлийн хэрэгнээ шалгаж байна. Мөн одоо хууль бусаар ан агнуур агнсан, мод бэлтгэсэн одоо нэг ховор ургамлыг түүж бэлтгэсэн хил давуулгахыг давтсан үйлдэлүүдийг бас илрүүлээд шалгаж байгаа ажил байна. Хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэргийн талаар мэдээлэл өгөх, хамтарч одоо цагдаагийн байгууллагатай ажиллах талаар одоо бүхэн хууль эрх зүйн орчин бол нээлттэй байна. Сэлэнг төв аймагт хууль бус аргаар ашигт малтмал олборлсон 56 иргэн аж ахуйн нэгжид эрүүгийн хуулиар хэрэгнээ шалгаж эхэлсэн байна. Энэ төрлийн гэмтрийн улмаас улсад сүүлийн 5 жилийн байдлаар 24.3 тэрбум төгрөгийн хохирол учирчээ. Үүний 65%-ийг нөхөн төлөвлөсөн байна. Өчигдөр Дорнод аймгийн Цагаав сэргэлэн сумдад хээрийн төмөр гарлаа. Аймгийн онцгой байдлын газрын албаагчид орон нутгийн нийт 200 гаруй иргэний бүрэлдэхүүнтэйгээр галыг унтраасныг онцгой байдлын ерөнхий газраас мэдээлж байна. Он гар сар улсын хэмжээнд 9 удаагийн ой хээрийн төмөр гарчээ. Цагаан сумын зүрх багийн бугут хэмээх газар хээрийн төмөр гарсныг Эрен хайх аврах ангийн 24 халбан хаагч орон нутгийн 100 гаруй иргэн нэг цагийн турш ажиллаж галыг бүрэн унтраасан байна. Мөн сэргэлэн сумын эмээлтийн уурхай гэдэг газар хээрийн төмөр гарсныг нийт 124 иргэн 11 автомашинтай 2 цаг 30 минут ажиллаж бүрэн унтраажээ. Өчигдөр хамгийн сүүлийн байдлаар Дорнод аймгийн Цагаан
сэргэлэн сумдын нутагт ойрын төмөр хээрийн төмөр гарч за орон нутаг онцгой байдлын байгууллагын нийт нэг 200 гаруй иргэд унтраасан байна. За яг өнөөдрийн байдлаар бол улсын хэмжээнд бол ойрын төмрийн дуудлага бол бүрдэгдээгүй. Одоо Доронт аймаг, Хинтээ аймаг, энэ зүүн Сүхбаатар аймгийн зүүн чиглэлийн аймагуд бол ерөнхийдөө хуурайшилт ихтэй, засгүй юмсалхтай байгаа учраас төмөр гарах эрсдэл маш өндөр байдаг. Манай улсад импортоор оруулж ирж байгаа тээврийн хэрэгслийн 90% нь хуучин машин байна. Импортын машин бүрт эдлгээний хугацаа болон осол аваар эвдрэлийг тооцох бүртгэлийн шин журам мөрдөж эхэлсэн. Ингэснээр иргэдийг хуур мэхлэх замаар эвдрэл гэмтэлтэй машин зарах, үүнээс үүдсэн зам тээврийн осол эндгэлийг багасгах хөшүүрэг болж байгааг албаны их сурвалж онцоллоо. Иргэдийн голлон одоо сонирхож унж байгаа Прус маркийн машинууд байж байгаа. За энэ дээрээс ингээд харахад энэ гайлын талбай дээр бууж байгаа машин. Одоо энэ ихэд одоо их ноттой асуудал. Энэ хамгаалах дэр одоо задарсан. Энийг бол ерөөсө хоригддог энийг ашиглахыг. Тэгтэл ийм машинууд оруулж ирчээд иргэдэд засаад энийг одоо өндөр үнээр бүр хэд дахин нугалсан өндөр үнээр зараад байна л та тийм. Тийм учраас энэ импортын хяналт гэдгийг хэрэгжүүлэхээр ажиллаж эхэлсэн. Тэр тухайн орныхоос бол экспортлохоос өмнөх ийм техникийн дүгнэлтийг гаргаж өгнө. За тэгээд тэр машинтай хамтраад тэр ашиглагдчихсэн түүх нь хамт орж ирэх ийм л зохицуулт байна. Манай хөтөлбөрийг сонгон үзэж байгаа та бүхэнд баярлалаа. Монгол улс бүгд найрамдах Солонгос улс хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн өнөөдөр төхөж байна. Сүүлийн 30 жилийн турш хоёр орн улс төр эдийн засаг, соёл боловсрол гэд бүхий л салбарт харилцаагаа ахиулсаар байна. Харин одоо иж бүрэн түншлэлийн харилцааг стратегийн түвшинд түргэхээр хоёр тал ажиллаж байна. Хоёр тал 1990 оны 3 дугаар сард дипломат харилцаа тогтоох протоколд гарын үсэг зурж байсан түүхэн гэрэл зургийг та харж байна. Энэ үеэс хойш хоёр улсын харилцаа жил бүр агсаар иржээ. Дипломат харилцаа тогтоосон эхний жилүүдэд худалдааны эргэлт $270 мянган эргэлддэг байсан бол 2019 онд 300 орчим сая долларт хүрч 120 дахин нэмэгджээ. Манай талаас анх ерөнхийлөгч очроо төрийн тэргүүний хувьар 1991 онд тус улсад айлчилж байсан бол бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Ким Дэжун 1999 онд хариу айлчилжээ. Түүнээс хойш ерөнхийлөгч парламентын дарга ерөнхий сайд гадаад иргэн сайд нарын түвшинд 30 гаруй харилцан айлчлал болсон. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх анхны айлчлалаа 2018 оны 1-р сард бүгд найрамдах Солонгос улсаас эхлүүлж дараа жил нь тус улсын ерөнхий сайд Ли Нагион Монгол улсад хариу айлчилсан юм. Энэ айлчлал нь иргэд хоорондын харилцааг сайжруулахад түлхэц болоо зогсохгүй Улаанбаатарчуудын өмнө тулгамдсан агаарын бохирдлыг шийдвэрлэх алхам болсон. За тодорхойлбол бүгд найрамдах Солонгос улсын засгийн газраас олгох 500 сая долларын хөнгөлөлтөө зээлээр Солонго 1-2 орон сууцны хороолол, Баянголын амд түрээсийн орон сууцны хороолол барих асуудлыг нааштай шийдвэрлсэн. Хоёр улсын иж бүрэн түншлэлийн харилцааг шат ахиулан стратегийн түншлэлийн түвшинд дэвшүүлэн хөгжүүлэх саналыг бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Мун Жэ-ин манай талд тавьсан юм. Тэгэхээр аюулгүй байдлын хамтын ажиллагаа яриа хэлцээ гэдэг бол энэ стратегийн түншлэлийн хамтын ажиллагааны нэг чухал хэсэг. Тэрний дараагийн нэг юм нь бол мэдээж худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа. Солонго 1, Солонго 2 гэдэг хорооллуудыг барьгээл тохироод явж штэ. Энэний ард барилгын тэр технологи шилжиж байна. Энийг хийсний дараа монголчууд өөр газар тэр барилгаа барихдаа тэр стандартаа бариад явна штэ. Тэгээд эдийн засгийн харилцаан дотор технологи шилжиж байгаа, мэдлэг шилжиж байгаа энэ харилцаа бол өөрөө тэр стратегийн шин чанарын эдийн засгийн талаас стратегийн шин чанартай харилцаа өрнөж эхэлж байгаагийн нэг шинж тэмдэг юм. Манай улс Монголын 4 дахь том худалдааны түнш. Одоогийн байдлаар хоёр улсын худалдааны эргэлт Солонгосоос авах экспорт их, импорт бага байна. Гэхдээ Монголд чадварлаг боловсон хүчин бэлтгэж, Солонгостой олон талаар харилцаж, стартап болон орчмын хөдөө аж ахуйн дэвшилтэт технологи зэргийг нэвтрүүлж байна. Ингэснээр цаашид Монголоос бараа бүтээгдэхүүн болон технологи импортлох боломж нөхцөл бий болно гэж бодож байна. Энэ бол цаг хугацааны асуудал төдий. Монголын баялаг, хүний нөөцөд суурилан Монголоос авах импорт нэмэгдэх өдөр удахгүй ирнэ гэдэгт итгэлтэй байна. Манай улсын хамгийн олон иргэн бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдардаг. Аль биесний тоогоор тус улсад 48 мянга гаруй монгол хүн амьдарч байна. Хоёр талын харилцан зорчих иргэдийн тоо сүүлийн 5 жилийн хугацаанд 2 дахин нэмэгдэж 220 мянгад хүрчээ. Цаашдаа харилцан визгүй зорчих боломжийг бүрдүүлэхэд анхаарч байна. Одоо ингээд стратегийн түншлэлийг хөгжүүлье гэж ярьж байгаа бол ардаа энэ яриа өөрийн ирэхгүй орж яригдана гэсэн. Энийг тийм учраас бид нар хөндөөд яриад явж байгаа. Энэ
өндөр дээд айлчлалуудын дүнд жишээлбэл манай иргэд тийшээ явхад 5 сая төгрөгийн барьцаа тавьдаг байсан бол энийг бол бид нар бол өөрчилсөн байгаа. Ингээл алхамаар визийн нөхцлүүдийг бол бид нар хөнгөлнө гэж үзэж байгаа. 지금 사실 한mon간의 교육은 Саяхан бид шинээр виз мэдүүлгийн төвийг ажиллуулж эхэлсэн. Паспортон дээр наалтан виз наадаг байсан тогтолцоог халсан зэрэг нь одоогоор сайн дасахгүй гэж мэдэгч цаашид визний үйлчилгээ хурдан шуурхай болоход дөхөн болж илүү олон Монгол иргэн солонгост тухтай зорчих нөхцөл бүрдэнэ гэж харж байна. Монгол солонгос хоёр улсын хооронд визгүй зорчих нөхцөлийг бүрдүүлэх нь хязээ нэгэн цагт хийх ёстой ажил. Үүнийг ч бид нягт хамтран ажиллаж зөвшөлдсөл шийдвэрлэх боломжтой гэж бодож байна. Монгол улс өнгөрсөн жил 570 гаруй мянган жуулчин хүлээн авснаас 20 орчим хувийн солонгос иргэд байсан. Тиймээс ч аялал жуулчлалын салбараа хөгжүүлж хамтдаа хожих боломж их байна. Бүгд найрамдах солонгос улсын засгийн газар 1991 онд Монгол улсыг хөгжлийн албан ёсны тусламж олгох орнуудын жагсаалтанд оруулж 1991-ээс 2018 онд нийт 240 сая долларын буцалтгүй тусламж үзүүлжээ. Хоёр улс дараагийн 30 жилд зүүн хойд Азийн бүс нутагт олон салбарт харилцаагаа эрчимжүүлж хамтдаа хөгжиж урагшлахыг зорж байна. Монголын шатрын холбооноос онлайнаар шатрын лигийн тэмцээнийг анх удаа зохион байгуулж байна. Энэ тэмцээнд хөдөө орон нутгийн иргэд хаанаас ч холбогдох боломжтой. Шатрын сонирхогчид болон мэрэгжлийн мастеруудыг хамарсан энэ тэмцээнд 80 гаруй хүн оролцож байна. Спортын төрлөөдөөс орон зай хамаарахгүйгээр өрсөлдөгчдөг өрөг хийж ухаанаас орох спорт бол шатар юм. Онц байдал зарласан энэ өдрүүдэд гэртээ байгаа сурагчид, насанд хүрэгчид шатар сонирхдаг хэн бүхэн интернеттэл бол оролцох боломж нээлттэй. Учир нь насны ангилал хамаарахгүйгээр баг болж тэмцээнд оролцох журамтай юм а. Энэ тэмцээнийг зохион байгуулсан нь бол одоо өсвөрийн шатарчид болон мөн шатар сонирхогчид тэгээ Монгол улсын өнцөг болон бүрт байгаа одоо бүх шатар сонирхогчид бол одоо энэ тэмцээнд оролцох одоо бүрэн боломжтой. Одоо Монголын шатрын холбооны пэйжээс холбогдож одоо тэмцээнд оролцох боломжтой. Энэ сарын 3-наас эхэлсэн тэмцээн 9 үе шаттай 7 хоног бүрийн мягмар болон пүрэв гарагт оройн 19-с 21 цагийн хооронд оролцогчид өрөг хийж тоглох юм а. Энэ цагт 20-с 30 өрөг хийх боломжтой. Одоо энэ өсвөр үеийнхний донд одоо харт амих мансууруулах бодис болон одоо интернет тоглоомд донтох нь одоо харьцангуй бага байдаг гэсэн судалгаа бас байдаг. Олон улсын тийм судалгаа байгаа. Тийм шатрын спортоор хичээлж байгаа хүмүүс маань. Тэгэхээр одоо шатрын спортоор маань одоо гэртээ одоо нөгөө 20 зэрийн хугацаанд байгаа хүмүүс маань илүү одоо хичээлэх давуу талтай л гэсэн үг тийм. Ирэх сард онлайн шатрын тэмцээнийг дахин зохион байгуулна. Учир нь оролцох хүсэлтэй иргэн олон байгаа учраас өргөн хүрээг хамарсан онлайн тэмцээн зохион байгуулахаар болсон байна. Нийслэлийн иргэдийн дунд нэгэн цахим санал асуулга явж байна. Иргэн таны амьдардаг орчинд ямар бүтээн байгуулалт хэрэгтэй байгааг Smart UB аппликейшнийг ашиглан илгээх боломжтой. Энэ аппликейшнийг хэрэглэсэн иргэд зөвхөн саналаа ирүүлэхээс гадна бүтээн байгуулалтын ажлынхаа үр дүнг хянах давуу талтай юм. Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр үргэлжилж байна. Өнөөдрийн байдлаар 200 мянган иргэн цахим санал асуулгад оролцжээ. Иргэд ихэвчлэн гудамж, хорооны камержуулалт, гэр хорооллын дахин төлөвлөлт, ногоон байгууламж, гэрэлтүүлэх хэрэгтэй байна гэдэг саналыг ирүүлсэн байна. Монгол улсын доктортой хөгжлийн 2030 таа уялдуулж авна тийм ээ. Тэгээд Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөртөөгөө уялдуулна. Нийт иргэдээ маань санал дээр тулгуурласан. Тэр үндс нь одоо нийгмийн эдийн засгийн үнчин чиглэлд уялдуулаад төлөвлөлт явагдана. Тэгвэл ер нь иргэдийнхээ санал дээр суурилсан төлөлт бол хамгийн бодит болт юм а гэдэг олон одоо том хотуудын жишээ нь Чикаго, Нью-Йорк гэдэг жишээ харагдаж байгаа. Энэхүү аппликейшн нь таны татварын мөнгийг хэрхэн зарцуулж байгааг хянах шилэн данс гэж ойлгож болно. Та бүтээн байгуулалтын талаар саналаа хэлж өртөг хөрөнгийг нь хянаж өөрийн биеэр оролцох боломжтой юм а. Ер нь иргэн саналаа өгöd орхихгүй. Та төлөвлөлтөө зөв хийнэ, хяналтаа зөв тавина. Та өнөөдөр Монгол Улаанбаатар хотын татвар төлөгч хүн, тийм ээ? Татвар төлж байвал та өнөөдөр миний мөнгө, миний төлсөн татвар хаана явж байгаа бүрэн хянах боломжтой. Smart UB аппликейшн хөгжүүлсний давуу тал нь энэ өөрөө. Цахим санал асуулга 4-р сарын 1 хүртэл үргэлжилнэ. Иргэн та өөрийн амьдардаг орчинд шаардлагатай бүтээн байгуулалтын саналаа Smart UB аппликейшнээр дамжуулан илгээж болох юм. Таны саналыг таны амьдрах орчингс сайжруулах бүтээн байгуулалтын төлөвлөгөөнд тусгана. Эрхэм үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Олон улсын мэдээлэлээс өргөхөөр орчуулагч редактор Уужин Баяр студид ажиллаж байна. Орой минь хүргэе. Орой минь хүргэе. Тэгэхээр эх орны орнууд өнөөдөр видео хэлбэрээр цахим хурлал зохион байгууллаа. Энэ хурлаас гарах шийдвэр бас олон улсын анхаарлын төвд байх шиг байна.
За тэгэхээр коронавирусын дархалтай холбоотойгоор бол дэлхийн томоохон уулз чуулганууд бол туслагдж байгаа. Гэхдээ видео хэлбэрээр бол явагдаж байгаа. За эх хорийн дээд хэмжээний уулзалт мөн л ийм хэлбэрээр бол явагдаж байгаа. За энэ талаарх нэмэлт мэдээллийг үзэгч та бүхэнд бол хүргэе. За эдийн засгийн хүчин чадлаараа дэлхийд тэргүүлэгч эх хорийн орнуудын яаралтай видео хуралдаа өнөөдөр болж байна. Энэ хуралдаанаар хөндөгдөж байгаа гол асуудал нь дэлхийн 200 орчим орнд дарахад байгаа шинэ коронавирусны эсрэг олон улсын хамтын ажиллагаа тэмцлийг улам идэвхжүүлэх явдал юм а. Саудын Арабын хаан хурлыг удирдан явуулж байгаа. За дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 90%-ийг бүрдүүлдэг эх хорийн орнууд олон улсын хэмжээнд хямралыг бий болгоод байгаа COVID-19-ийн дархалтын эсрэг дөрвтэй арга хэмжээг авч чадахгүй байна гэсэн шүүмжлэлд өртөөд байсан. Үүнээс чүүдэн эх хорийн орнуудыг энэ жил даргалж байгаа Саудын Араб яаралтай видео хуралдааныг 3 дугаар сарын 26-нд явуулах саналыг өнгөрсөн 7 хоногт гаргасан юм а. Хуралд Америк нэгдсэн улс, Хятад, Оросын холбооны улс, Энэтхэг тэргүүтээ 19 улсын удирдагчаас гадна Европын холбоо, нэгдсэн үндэсний байгууллага, дэлхийн эрүүл мэндийн байгууллага зэрэг олон улсын байгууллагын төлөөлөгчид оролцож байна. Удирдагчид COVID-19-ийн нийгмийн эдийн засгийн сөрөг үр дагавар болон цаашид ямар боломж гаргалгаа байж болохыг ийхүү хэлэлцэж байна. 470 мянган гаруй хүнд халдварлаад байгаа шинэ коронавирусны дархалтай тэмцэхэд олон улсын хэмжээнд илүү их хүчин чармайлт шаардагдаж байгаагаас гадна энэ вирусны эсрэг вакцин хизээ гарах нь одоо хүртэл тодорхойгүй хэвээр байна. Энэ 7 хоногоос Оросын холбооны улсад коронавирусны дархалт нэмэгдэж байна. Үүнээс чүүдэн тус улсын ерөнхийлөгч Владимир Путин үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой бүх нийтийн санал асуулгыг хойшлуулах шийдвэрийг гаргалаа. Тэрээр нийтийн эрүүл аюулгүй байдлыг хангах нь юу юунаас эрхэм гэдгийг хэлж байгаамаа. Уважаемые граждане России. Санал асуулгыг хойшлуулах хэрэгтэй гэдэгт би итгэлтэй байна. Бид манай улсад төдийгүй бүс нутгийн хэмжээнд нөхцөл байдал хэрхэн өөрчлөгдөхийг ажиглаж байгаад шинжээчдийн санал бодол дээр үндэслэн шинэ өдрийн товыг гаргана. Үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой асуудалтай би хэр их нухацтай хандаж буйг та бүхэн мэдж байгаа. Манай улсад маш чухал энэ асуудлаар үзэл бодлоо илэрхийлж идэвхтэй оролцохыг та бүхнээс хүсэж байгаа. Энэ дашрамд дахин илэрхийлье. Оросын холбооны улсад үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой санал асуулга 4-р сарын 22-нд явагдахаар товлогдоод байсан. Гэсэн хэдий ч иргэдийн эрүүл мэндийг эрсдэлд оруулахаас сэргийлэх үүднээс санал хураалтыг тодорхойгүй хугацаагаар инхүү хойшлуулж байгаамаа. За үзэгч та бүхэнд Оросын таас агентлаг дээр саяхан гарсан шинэ мэдээллийг хүргэе. Оросын холбооны улсын засгийн газар гадаад улс орнууд руу чиглэсэн бүх нислэгийг 3-р сарын 27-ноос зогсоох талаарх заавар чиглэлийг гаргаад байна. 3-р сарын 27-ны шөнө дундаас хэрэгжиж эхлэх энэхүү шийдвэр нь Оросын иргэдийг гадаад улсаас их нутагт нь буцаан авчрах нислэгт бол хамаарахгүй юм а. За үүнээс гадна Оросд 3-р сарын 30-наас 4-р сарын 30-ны хоорондох 7 хоногийг амралтын өдрүүд болгох шийдвэр гарлаа. Ажилчдад цалинтай чөлөөг олгохоор болж байгаамаа. Америк нэгдсэн улс шинэ коронавирусын дараагийн голомт болж магадгүй гэдгийг шинжээчд анхааруулж байгаа. Тус улсад нэг өдрийн дотор 10 мянган хүнээс COVID-19 илэрч нийтдээ 68 мянган гаруй хүн өвчлөөд байна. Энэ хооронд Америкийн удирдагчид түүхэн гэж нэрлэгдэж байгаа 2.80 Америк долларын санхүүгийн тусламжийн багцыг батлахаар хэлэлцэж байна. Сенатын танхимын гишүүдийн дэмжиж байгаа хуулийн төсөл нь Америк нэгдсэн улсын засаг захиргаанаас коронавирусны эсрэг авч хэрэгжүүлж байгаа хамгийн далайцтай арга хэмжээ гэж нэрлэгдэж байгаамаа. Энэхүү эдийн засгийг тэтгэх хөтөлбөрийг Сенатын гишүүд 96 тэг гэсэн саналаар дуу нэгтээ дэмжлээ. Дараагийн шатнд буюу энэ баасан гарагт Америкийн төлөөлөгчдийн танхим санал хураалт явуулна. Төлөөлөгчдийн танхимаар батлагдах нь тодорхой байгаа санхүүгийн багцын талаарх хуулийн төсөлд ерөнхийлөгч Дональд Трамп гарын үсэг зурснаар хэрэгжиж эхэлнэ. Энэ багцаас 250 тэрбум Америк долларыг ард иргэдэд шууд олгох бол 350 тэрбум Америк долларыг нь жижиг бизнес эрхлэгчдэд зээл хэлбэрээр олгоно. За үүнээс гадна нэмэлтээр 250 тэрбум ам долларыг ажилгүйдлийн тэтгэмж хэлбэрээр зарцуулах бол 500 тэрбум Америк доллар нь шинэ коронавирусны улмаас үйл ажиллагаа нь зогсон байдалд ороод байгаа компаниудад зээл хэлбэрээр очино. Америкийн зарим улс төрчдийн тодорхойлсноор дайны үеийн хөрөнгө оруулалттай дүйцэхүйц хэмжээний мөнгө коронавирусны эсрэг хөтөлбөрт ийхүү зарцуулагдахаар болж байна. Үзэгч та бүхэнд өнөөдөр олон улсад өрнөж байгаа зарим үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. Эрхэм үзэгчдээ олон улсын мэдээлэлээс орчуулагч редактор Уужин Баяр та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд орой өдрүүдийн нийт нутгийн цагийн гарын мэдээ танилцуулъя. Өглөөний зөндөө 13 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан.
Удаангом зөндөө 23 градус хүйтэн өдөртөө 9 градус хүйтэн. Ховд зөндөө 13 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Алтай зөндөө 19 градус өдөртөө 2 градус хүйтэн байна. Улаастайд зөндөө 20 өдөртөө 3 градус хүйтэн. Тосон цэнгэл зөндөө 28 өдөртөө 8 градус хүйтэн. Баян хонгор зөндөө 16 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Мөрөнд зөндөө 15 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Хатгалд зөндөө 18 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Цэцэрлэгт зөндөө 13 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Хар хорин зөндөө 13 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан байна. Арвайхээр зөндөө 13 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Булганд зөндөө 16 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан. Дархан хотод зөндөө 10 градус хүйтэн өдөртөө 8 градус дулаан. Эрдэнэт зөндөө 13 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Чойр зөндөө 15 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Сүхбаатарт зөндөө 14 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Зүүн хараа зөндөө 14 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Зуумд зөндөө 14 өдөртөө 2 градус хүйтэн. Багнуур зөндөө 16 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Чингис хот зөндөө 13 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Баруурт зөндөө 11 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Чойволсон зөндөө 10 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан байна. Мандалговь зөндөө 13 градус хүйтэн өдөртөө 3 градус дулаан. Далан задагд зөндөө 11 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Хамбогд зөндөө 8 градус хүйтэн өдөртөө 7 градус дулаан. Сайн шанд зөндөө 11 градус хүйтэн өдөртөө 5 градус дулаан. Замын үд зөндөө 10 градус хүйтэн өдөртөө 4 градус дулаан. Нийслэл Улаанбаатарт Багавтрүүлтэй шөндөө 15 градус хүйтэн өдөртөө 1 градус. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаараа хүргэлээ. Анхаарал хандуулсан эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. За COVID-19 вирусын халдвараас урьдчилан сэргийлэх хамгийн энгийн алхам бол амны хаалтыг тогтмол зөв шивших явдал гэдгийг эрүүл мэндийн байгууллагуудаас байнга сануулсаар байгаа. Тэгвэл үзэгч та бүхнийг амны хаалтаа мөн зөв шившихийг Монголын үндэсний олон нийтийн радио телевиз уриалж байна.